Сайн байцгаана уу? Shoes Love гутлын гоо сайхан хийм цэвэрлэгээний үйлчилгээний зөвлөх Ариунтуяа байна. Манай салон VV Fashion Европ гутлын дэлгүүртэй хамтран та бүхэндээ спорт гутлын арчилгааны талаар зөвлөгөө хүргэнэ. Спорт гутал маань ерөнхийдөө өдөр тутамдаа өмсөхөд хамгийн хөл эвтэйхэн тогтой тухтай гутал байдаг. Тэр ч утгаараа маш амархан бохирддог байгаа. За, гэрээ нөхцөлд угаалгын машинаар болон гараар бүтэн цэвэрлсэн тохиолдолд ус салах, хэлбэр алдах, агших, шарлах, толбо бэхжих гэх мэтчлэн маш олон төрлийн эрсдэлтэй байдаг. Тэгэхээр гэрээ нөхцөлд хэрхэн яаж одоо гүн болон хөнгөн цэвэрлэх талаар зөвлөгөө өгнө. За, хөнгөн цэвэрлэхдээ болохоор бид нар хөөсөн бүтээгдэхүүн санал болгодог. За, энэ хөнгөн цэвэрлэгч хөөсөн бүтээгдэхүүн маань ерөнхийдөө ус ямар ч шаардлага байхгүй. За, бүтээгдэхүүний шингэн нуурхай болилт сэгсрээд гутлынхаа гадаргуу дээр болон одоо улыг сайтар үүрч цэвэрлж өгнө. За, ингээд болсон гэсэн үедээ хуурай даавуу болон зориултын спонжоор цэвэрлээд авдаг. За, энэ бүтээгдэхүүн маань давуу тал нь гэвэл тоо шороо толбо хэрэг одоо ширхгийн дагуу задалж одоо өнгийг сэргээхээс гадна маш сайн цэвэрлэдгээрээ давуу талтай байдаг байгаа. За, хэрвээ ялангуяа ийм цагаан пүүзэн дээр байна. За, ийм цагаан синтетик пүүз болон дотор болон гадна гэсэн хоёр ийм синтетикээс бүрддэг. За, энэ хоёрын маань завсраар тоо шороо толбо хир орчихоороо мэргэжлийн салоноор тэр гэртээ цэвэрлсэн тэр арилгахдаа маш муу байдаг. За, ялангуяа ногооны шарлалт байна. За, цагаан хулан дээр ногооны шарлалт болчихоороо бас 100% арилж өгөхгүйгээр маш гүн ингэ шингэж өгдөгөөрөө илүү хэцүү байдаг. За, тэгэхээр тэрнээс яаж сэргийлэх вэ гэхээр Nano Protect санал болгоно. За, Nano Protect нь болохоор тоо шороо толбо хирнээс хамгаалахаас гадна материаланд гүн хир, за арилахгүй өнгөний толбо бэхжиж үлдэхээс хамгаалдаг байгаа. За, өдөр тутамдаа бол Nano Protect хэрэглэнэ. За, 7 хоногт нэгээс хоёр удаа гүн цэвэрлэгч хөөсөн хэрэглэнэ. За, хөөсөнд маань ус хэрэг болдоггүй гэдгээр илүү давуу талтай байдаг байгаа. За, хөөсөөг болохоор шингэн нуурхай болилтонд сэгсрээд бүтээгдэхүүн одоо гутлан дээрээ шүршээд зориултын спонж болон хуурай даавуугаар арчиж зүлгэж авдаг байгаа. За, манай энэ Бамагийн бүтээгдэхүүнүүд болохоор Франц, Англи, за Герман хэл дээр мөн дээрээс нь зурган заавартай байдгаар илүү давуу талтай байдаг. За, зарим тохиолдолд эдэлгээний явцад цагаан ийм резин болон үүсвэр бол маань шарлаж гэмтдэг байгаа. За, энэ тохиолдолд та энэ хөнгөн цэвэрлэгч хөөсөөрөө цэвэрлээд араас нь штрикэн буюу цагаан өнгийн будгаараа будсанаараа ямар нэгэн тийм толбогүй цасан цагаан болох боломжтой байдаг байгаа. За, баярлалаа.